Хотын Сүмийнхэн сайн амьдарч ажил үйлсэн бүтэмжтэй эрүүл энх бүгдээ амар тайван байгаа гэж найдаж байгаа. Та нарын бид нарын зөв байдлын үр жимс ургаж байгаа гэж найдаж байна. Тэгээд өнөөдөр зумаар хамтдаа номын 8 дугаар бүлэг дээрээс үг харъя. Тэгээд бид нар үргэлжлүүлээд сүмийн тухай ярьж байгаа. Бурхны зүрхэнд өнөөдөр сүм хിവэрэ байгаа. Тэгээд тэр зорилгыг бол хинч бас ямар ч нөхцөл байдал юуч тэр тусмаа хүчин ерөөсөө Бурхны зорилгыг бол үгүйсгэх боломжгүй юм а. Тэгээд Бурхны сүм, Бурхан өнөөдөр өөрөө сүмээ барьж байна гэдэг маань өөрөө тэр бидний амьдралд ажиллаж байна гэсэн үг. Хувь хүнийхээ амьдралд ажиллаж байна, хувь хүнийхээ оюун санаа, зүрх сэтгэлд ажиллаж байна. Тэгээд хамтд нь биднүүсийг авчраад энэ газар цуглуулахад бидний дотор Бурхан ямар хүчтэйгээр ажиллаж ирсэн бэ гэдгийг бид нар бие биенийхээ амьдралаас, бие биенийхээ бие авч явж байгаа байдлаас, бие биенийхээ яриа хөрөнөөс, бие биенийхээ гэрчлэлээс сонголтоо харах баха. За Ром номын 8 дугаар бүлэг. Бид нар маш олонтой энэ талаар сургаа сонсч байсан, сургалтанд нь сууж байсан. Тэгээ өнөөдөр миний ярих үгс болохоор Ром номын 8:28-аас эхэлж байгаа. Тэгээ хэдүүлээ энэ хэдэн өгүүлбэрийг анхааралтай уншия. Анхааралтай унших нь аюул чухал. Яагаад гэвэл анхааралтай унших үгийнхаа улмаас зарим хүмүүс болохоор энд яригдж байгаа үгсийг өөртөө хамаатай гэж бодоод байдаг. Анхааралтай унших юм бол энэ үгс яг хэн хамаатай юм бэ гэдгийг бид нэр ойлгож чадна. Бурхныг хайрладаг. Хамгийн нэгдүгээр Бурхныг хайрладаг гэж байна. Түүний зорилгын дагуу дуудагдсан гэж. За энэ бас л бодож үзүү штэ. Маш их бодох ёстой зүйл гэсэн. Түүний зорилгын дагуу дуудагдсан хүмүүст тохиолддог бүхий зүйл эцэстээ тэдний сайн сайхны төлөө байдаг гэдгийг бид мэднэ гэсэн. За Бурхныг хайрладаг, Бурхны зорилгын дагуу дуудагдсан хүмүүс. Энэ бол одоо Есүс Христ гэдэг тэргүүнтэй сүм байхгүй юу? Бурхан өөрийнхөө сүмийг барьж байгуулж байна гэдэг нь өөрийг нь хайрладаг. Өөрийнх нь зорилгын дагуу дуудагдсан тэр хэсэг бүлэг хүмүүс. Харин тэр хүмүүст тохиолддог сайн зүйлсүүд, муу зүйлсүүд бүгдээ эцсийн бүлэг тэдний сайн сайхны төлөө байдаг юм а гэж хэлж байна. Тэр өөрийнхөө хүүг олон ах дүүсийн дунд уугнан байлгахын тулд урьдаас мэдсэн хүмүүсээ тэр бас түүнийг дүртэй адил болгохоор урьдаас тогтоосон юм а. Бурхан биднээсээ урьдаас мэдсэн хүүтэйгээ адилхан болгоно гэж бүр урьдаас тогтоосон. Энэ дандаа түүний сүмийн одоо тодорхойлтууд штэ. Тэр урьдаас тогтоосон хүмүүсээ дуудсан. Тэр дуудсан хүмүүсээ зөвтгсөн. Тэр зөвтгсөн хүмүүсээ мөн алдаршуулсан юм а гэж. Бидний мэддэг одоо байнга хэлэх дуртай одоо үгсүүд штэ. Бид нар нөгөө Бурхан биднийг өөрийг нь хайрладаг учраас хамтдан цуглуулж өөрийнх нь зорилгын дагуу дуудагдсан гэдгээ мэдсэн учраас биднээсийг нэгэн сүм болгож хамтдан байлгаж байгаа. Та тэр хүн, би тэр хүн муу юм бол та хоёрын амьдрал тохиолдсон бүх зүйлсийг тэр хамгийн сайнаар нь эргүүлнэ. Яагаад гэвэл тэр хүүгээ бидэнд рүү илгээхдээ та бид хоёрыг хүүгийнхээ дүртэй адил болгохоор илгээхээсээ ч өмнө тогтоосон байсан. Тэр тогтоосон учраас биднүүсийг дуудсан гэж. Тэгээд тэр дуудсан учраас зөвтгдөг гэж шээ. Түүнээс би одоо их тийм одоо мундаг ч юм уу эсвэл ямар нэгэн одоо тийм сайн хүн учраас тэр намайг зөвтгөн гээгүй. Харин би чамайг хүүгийнхаа дүртэй адилхан болгоно гэд урьдаас мэдээ тогтооцсон, хүүгээ илгээхээсээ ч өмнө тогтооцсон. Тэгээд хүүгээ илгээсэн, тэгээд чамайг аварсан, чамайг дуудсан учраас би чамайг зөвтгсөн учраас алдаршуулах юм а гэж. Тэгэхээр энэ бол Христийн сүмд явдаг хүмүүсийн тодорхойлолт байна. Христийн сүмд явдаг хүмүүсийн тодорхойлолт гэдэг маань одоо нөгөө Бурхныг хайрладаг, түүгээр дуудагдсан хүмүүсийг хийж байгаа болохоос ш
Зүгээр л Есүсийн сүмд явдаг мөртлөө гэмт хэрэг үйлдэл тэгээд одоо юу дуртайгаа хийгээл хав ойрынхондоо одоо эзний нэрийг гутаагаал тэгж амьдрдаг хүмүүс энэ ишлэлд огтхон ч хамаахгүй. Есүс өөрөө ч хэлжсэн, Паулч дараа нь загталтаа бичсэн Бурхны хаанчлыг энэ мэд хүмүүс өвлөж авахгүй маа гэж. Тийшээ орохгүй маа гэж хэлсэн маа. Есүс бүр тодорхой хэлсэн. Матай номын 6 дугаар бүлэг дээр юу гэж хэлсэн бэ гэхээр сүнс дотор ядуу хүмүүс Бурхны хаанчлалд орох болно гэсэн. Тэгээ энэ бүр үнэхээр одоо сонирхолтой тодорхойлолт. Саяхан би тэр бодчихсон байхгүй юу гэж бодсон бэ гэхээр Бурхны хаанчлал руу сүнс дотор ядуу хүмүүс нь орох болно гэж Есүс хэлсэн байна. Бид нар одоо орчин үеийн Христэд итгэгчид маань бидний анхаарал болохоор юун дээр төвлөрдөг вэ гэхээр Бурхан дээр төвлөрөхөөсөө илүү хүн дээр их төвлөрдөг юм байна гэдгийг одоо бас дахин бодлоо бий. Өөрийн мэдлгүй бид нар ингээ хүн дээр төвлөрдөг. Одоо ямар ч итгэгч хүн орчин үед би Эстер шиг болох юмсан, би Самуэль шиг болчихвол ямар гоё вэ? Би Давид хаан шиг болох юмсан. Бид нар ч одоо бүгд Библийг уншиж байгаа шүү дээ. Тэгээд тэр Библи дээрээс би Гидеон шиг болвол ямар гоё вэ? Би одоо Дебора шиг баймаараа нэмэгтэйчүүд нь болохоор Дебора шиг болох юмсан. Одоо Мария шиг байх юмсан. Есүсийн одоо дээрээс тас асгаж байсан битэл тасгоноос тасгоны гаралтай Мария шиг байх юмсан. Гэх мэтчлэн бид нар тэр хүмүүстэй адилхан байх юмсан гэж боддог. Гэтэл тэр хүмүүсийг Эстер болгоод нэрийг бичсэн, Давидыг Давид болгосон тэр нэгний сүнс бидний дээр ажиллахад тэдэн дээр ажиллаж исэн тэр сүнсний ажиллагаа биднийг ч мөн яг тэр тослогоогоор нь өөрчлөнө гэдгийг бид нар тэр болгон боддоггүй юм байна л да. Тийм учраас нөгөө санаа маань үргэлж дандаа хамгийн хүчтэй, хамгийн ухаантай, хамгийн нэртэй, одоо алдартай тийм хүмүүстэй өөрөө ирэхгүй төвлөрөөд энэ хүн шиг болчихоос Бурханд ашиглагдаад ийм одоо мундаг нэртэй цуутай болчихоос. Гэтэл Есүс юу гэж хэлсэн бэ гэхээр хамгийн алдартай, хамгийн сүнслэг нь, хамгийн одоо Библийг уншдаг нь, хамгийн их залбирдаг нь Бурхны хаанчлалд орно гээг байгаа юм. Есүс юу гэж хэлсэн бэ? Сүнс дотор ядуу нь орно гэсэн. Сүнс дотор ядуу хүн орно гэхээр байнга сүнсээр өсөж идэг одоо тийм хүн гэж бид нар ойлгоод байгаа юм л да. Гэхдээ энэ нь нөгөө тэр хүний одоо ямар байхаас үл хамааран тэр хүний нөгөө сүнснийх нь байр суурийг илэрхийлээд байгаа байхгүй юу? Өөрөөр хэлбэл тэр хүний хувьд одоо сүнс дотор ядуу гэдэг нь үнэхээр энгийн одоо тодорхойлт байгаа байхгүй юу? Бурхан тэгээ яагаад тийм энгийн одоо тодорхойлолтод багтдаг хүмүүсийг хаанчлалд орно гэж хэлээд байгаа юм бэ? Тэр их сонирхолтой. Хэрэг бид нар Бурхан төвтэй амьдраад, Бурхан төвтэй амьсгалаад, Бурхан төвтэй одоо сүнс доторч бай, одоо сүнслэг биш харагдаж байгаа зүйлс доторч бай, Бурхан төвтэй амьдарч чадах юм бол бид нар тэгж тэрнтэй адилхан болох юмсан, Давидтай адилхан болох юмсан гингүүтээ нэрээ өөрчлөөд Давид болгоод эсвэл хүүхдүүдээ Давид одоо юу гэдгийг Паул гэж нэрлээд байх юм шаардлага болно гэсэн. Яг л Бурхны анхнаасаа хайлаад, дуудаад, зөвтгөөд, алдаршуулаад өөрийнхөө хүүтэй адилхан болгож байгаа тэр хүсээд байгаа тэр хүн нь та хэд хоёр мөн байхгүй юу? Бурхан биднийг дуудахдаа одоо хүч чадал, чадамжаар мань огтхонч дуудаагүй. Энэ айгүй чухал юм аа. Яг л өнөөдөр Христийн сүм дотор одоо өрнөж байгаа дайн бол энэ штэ. Зүгээр л эсийн бүлгийн өдөртөгч болохын төлөө эсвэл одоо нэг бүсийн ахлагч тэгснээ тэгэл тэр чинь дээшлээд байгаа байхгүй яг компани дотор ингэж одоо албан тушаал одоо өгсдөг шиг ингээл дээшлээд тэгснээ пастор тэгжээс та сүм томрongууд тэргүүн пастор доороо олон пасторуудтай тэгээд бүр томроод одоо юу ч болдго юм байгаа юм гэдэггүй. Тэгээ энэ бүхэн маань биднээсийг нөгөө Бурхан төвтэй, Бурханаас амиа уудаг авралаас маань хүн төвтэй
ачсан одоо зүйл рүү өөрөө ирэхгүй уруу татаж оруулж ирээд байгаа юм. Харин Бурхны хүсэл бол чи одоо сүнс дотор ядуу бүр одоо сүнс дотор бүр одоо бас нэг тайлбар төл дээр байна лээ. Бүр сүнс дотор гуйлагч байх гэж. Гуйлагч байна гэдэг чинь одоо бүр хинч тоож хардаггүй байж лээдэг, хинч царайг нягтлж хардаггүй, боддоггүй энэ хүн ямар амьдралтай байсан бол яагаад гуйлагч болсон юм бол гэж боддоггүй, үл анзаардаг. Тийм хүнийг яагаад Иесус заавал би гэхдээ нөгөө гудамжинд гуйлахгүйгаа сууж байгаа нэг Иесус гэж хэлсэн гээгүй шүү. Сүнс дотор ядуу байна гэдэг нь яг тийм статусыг яриад байгаа хгүй, яг тийм үл анзаардаг. Та бидний амьдрал анзаарахдаггүй байж болно. Та биднэр алдартай биш байж болно. Гэхдээ бид нар хэнийгч дуурайх шаардлагагүй. Ганцхан Бурхны зорилго юу гэхээр хүүгийнхаа дүр төрхтэй адилхан болохгүй та хоёрыг дуудаад автсан байгаа нь чухал байдаг. Тийм учраас Бурхан Самуэлээс хүүгээ гаргаж авсан. Бурхан Эстэрээс аврагч хүүгээ гаргаж авсан. Бурхан одоо тэр алдартай баатрууд, алдартай генералууд, алдартай Бурхны жанжнууд гэж нэрлэдэг байгаа. Тэр хүмүүсээс хүүгийнхээ хэмжүүрүүдийг гаргаж ирсэн байхгүй юу? Тийм л учраас бид нэр өөрөө ирэхгүй тэр хүмүүс рүү татагддаг. Тэр Бурхны сүнс бидний дотор ажиллаж байгаа учраас биднээс ч мөн тэр хүүгийнхаа бүрэн хэмжүүрийг гаргаж ирэх хүсдэг. Тийм учраас Паул сүмийг Христийн дүүрэн байдал гэсэн ба. Христийн дүүрэн байдал. Өөрөөр хэлбэл бид хамтдаа цуглахдаа миний хэмжүүр, таны хэмжүүр, бид бүгдийн хэмжүүр нийлээд Есүс Христ гэдэг тэр дүр төрхийг ингэж бүр дүүр нэр илэрхийлэн гаргах зорилготой байгаа байхгүй юу? Тийм учраас бид нар яг энэ зорилго дээр нь төвлөрөх хэрэгтэй юм байна. Түүнээс биш тэр одоо Самуэль болмоор байна би зарим бүр залбирдагч байлгүй дээ одоо арай би та нарыг гэж гуйдгүй байх гэж бодож байна. Бурхан минь би Эстер баймаар байна. Би Эстер яг миний амьдрал яг Эстерийнхтэй адилхан байгаа даа байхгүй юу? Би бас өнчин өссөн. Тэгээл одоо би бас нахад захынхаа халамжинд орсон ч гэдэг юм уу. Тэгээд одоо үнэхээр Эстер маань тэгж явж байгаа хатан болоод тэгээд еврейчүүдээ авраад мараад бүгдээрээ цаанаа нэг тийм сонирхолтой хандлагыг үүрсэн. Харин Есүс хэлсэн байхгүй юу? Сүнс дотор ядуу хүн. Ядуу хүнд ямар ч амбиц байдгүй маа. Ямар ч амбиц байхгүй. Үнэхээр ямар ч ашиг сонирхол гэж байхгүй. Есүс яг тийм үнийг хэлээд байгаа байхгүй. Есүс Христэд итгээд би Бурханд итгээд амьдрал надад ямар нэгэн ашиг байгаа юу гэсэн ашиг сонирхлын зөрчилгүй тэр хүнийг сүнс дотор ядуу гэдэг байхгүй Есүс. Цэвэр зүрхтэй. Ямар ч амбиц байхгүй. Би одоо пастор болчвол ингэж маарай одоо мэдгүй яа. Хүн гэдэг амьтны зүрх чинь гүн тэгээд гүн байх тусмаа янз бүрийн амбицууд энэ тэнд нь утгалсан байх боломжтой. Тэгэхээр Бурхныг хайрладаг түүний зорилгын дагуу дуудагдсан хүмүүсээ тэр эртнээс Паул загталтаа ертөнцийн суйраас мэдсэн бөгөөд мэдснийг дуудсан, дуудсныгаа зүтгэснийгөө алдаршуулсан гэж. Та хоёроор дуудагдсан нэгнүүд бидний зорилго бол алдартай болох биш, бидний зорилго бол хэн нэгэн Библийн баатруудтай адилхан болох биш, адилхан болох боломжгүй шүү дээ. Харин хүү биднүүсийг эцэг рүү татдаг. Бидний дотор амьдардаг тэр хүү. Тэгэхээр Бурхны намайг дуудсан тэр дуудлага дотор нь амьдрах нь та хоёрыг амин чухал зорилго болж байгаа. Тэгээ би өнөөдөр энэ дуудлага дээр бас онцгой төвлөрмөр байна. Яагаад гэвэл Бурхны дуудлага гэдэг бол одоо өнгөрсөн өдрүүдэд би бодоод байлаа л да. 2-7 хоногийн өмнөөс л надад энэ бодол орж ирсэн байгаа юм. Бурхны дуудлага бол зүгээр нэг дуудлага огт биш ээ. Бурхны дуудлага нь өөрөө хүчийг агуулсан гэдэг. Бурхан намайг бүр одоо таныг бүр Есүс Христийг ирэхээс ч өмнө ертөнцийн суйраас мэдсэн байсан гэж. Та дээр хаан төрхийн, хинээс төрхийн тэр чинь яг ингээд нэг тийм одоо ингээд юм нэгтгэх хүмүүс өөрийнхөө утас аваад тэгээд
би яг тийм юм хийн гэж төлөвлөөд тэрэндээ тохируулаад зүгээ худалдаж аваад тэрэндээ тохируулаад яг тэр өнгийнхөө утсыг худалдаж аваад нэхэж эхэлдэг. Тэгээд тухайн бүтээгдэхүүн оролт бай гэж бодъё л та. Тэгээд оролтоо эхэлж нэхий. Тэгээд оролт мэдээж нэхэх явцдаа ингээ урт болсоор эцсийн бүлэгтээ очино. Бурхны ажиллагаа яг ийм нэг тийм уран нэхмэлчийн ажиллагаа шиг байна. ертөнцийн суурьаас өмнө та тэрийг мэдсэн. Тэгээд тэр ажилласан ба. Энэ бүх одоо энэ ертөнц үүсээд одоо тэ ертөнцийн суурь тавигдаад өнөөдрийн 21-р зууны хүртэл хэдэн мянган Библи хэлэхэд 6,000 жил болсон гэж хэлдэг. За тэгвэл 6,000-ны туршид тэр яг уран нэхмэлчин шиг өөрийнхөө ажлыг тасралтгүй сүлжиж нэхэж хийсэн ба. Сүлжиж нэгсээрэн байгаа та хоёрын ээж аав дээр ирсэн ба. Та хоёрын ээж аав дээр очихоос өмнө нэхээд байгаа шүү дээ тэр чинь. Тэгээд аав ээж дээр ирэнгүүтээ та хоёрыг нэхэж гаргаж ирсэн ба. Яа тэр та хоёр чинь Эстер биш, Самуэль биш, харин тэдний дээр ажиллаж байсан Бурхны сүнсний хүч дотор амьдрахаар дуудагдсан хүүгийнхэн дүр төрхийг илчлэн илэрхийлэхээр дуудагдсан хүмүүс аахгүй юу? Ингээд бид нар гарч ирлээ. Үргэлжлүүлэн дээр нэгсээр байгаа. Тэгэхээр Бурхан дуудана гэдэг маань өөрөө биднийг гаргаж ирсэн хүч нь байгаа. ертөнцийн суурьаас өмнө та дээрийг дуудсан. Тэр дуудлага ямар хүчтэй болохыг одоо бид нар харж байна. Яг л эцсийн бүлэгт бид нар гараад ирсэн байхгүй. Та дээрийн ямар амьдралаар амьдрсан, одоо урд нь яасан, ийсэн, алдсан, эндсэн, онсон, гинүгэл хийсэн. Тэр мөрнөөс үл хамаараа. Тэгэхээр Бурхны дуудлага бол ямар ч гинүгэл, ямар ч цаг хугацааны илэгдэл, хорогдол, ямар ч одоо алдаа, бодлоо, төөрөгдлийг үл тоогоод гарч ирдэг. Яг тэр зорилгоо гаргаад ирчдэг. Тийм л дуудлага байхгүй. Хүчтэй дуудлага. Бид нар яагаад урам хугараад итгэлээсээ буцаад бүр ингээл алга болж болохгүй вэ гэхээр, боломжгүй вэ гэхээр, бид нар яагаад ялагдах ямар ч боломжгүй вэ гэхээр дуудлага нь хүчтэй учраас ялагдах ямар ч боломжийг бид нарт үлдээгээгүй байхгүй. Тэр нөгөө хамгийн дээд нэгэн чинь биднийг дуудсан юм. Тэгээд гарч ирж байгаа хгүй бид нар. Түүнээс ш та хоёр ингээд нэг тийм илүү сэрэг ухаантай да, эсвэл одоо айгүй тийм илүү гин нүглээ ухамсардах одоо ухамсар сайтаа бид нар одоо ингэж гарч ирээгүй шүү дээ. Зүгээр л бид нар амьдарч байсан, бидний амьдралд ам орж ирсэн, бид нар хүлээж авсан янз бүрийн шалтгаанаар одоо тийм ээ хүлээж авсан бидний амьдрал оронгоор ирсэн, чиглэлээ өөрчилсөн, бидний амьдралын утга учир өөрчлөгдсөн. Ингээд бид нар огт өөр ирээдүрүү дахиад ороод ирсэн. Яагаад гэвэл ертөнцийн суурьаас та биднийг дуудсан тэр дуудлага нь энийг гүйцэлдүүлж байгаа хүч байгаа байхгүй энэ дотор ч. Тэгэхээр Бурхан дуудна гэдэг бол түүний дуудлага нь өөрөө гүйцэлдүүлэх хүчтэй. Гүйцэлдүүлэх эрх мэдэлтэй. Бид нар одоо ярьдэн шүү дээ. Монгол үндэстэн бол залуу үндэстэн. Харьцангуй 2000 жилийн одоо түүх вэ шүү дээ. Бидэнд одоо Чингис хаан гэж ярих юм бол бүр 800 гаруй жилийн түүх байна гэж. Тэгэхээр тэр их түүхийн одоо тэр даваа, нугчаа, гүвээ одоо Монгол үндэстэн устгах барих энэ гэж одоо янз бүрийн хуйлтаа гэдэг. Энэ бүхний ч гэсэн тэр дуудлага тоогоогүй байхгүй. Зүгээр л дундуур нь гараад Бурхан нөгөө түүхээ нэхэл хэлсэн. Нэхэл, сүлжээл, урлаал, бүтээгээл хүмүүсээ гаргаад зөвхөн Монголд биш үндэстнүүдэд өөрийнхөө хүмүүсээ гаргаад үндэстнүүдийн түүхийг зогсоогоод, ухраагаад, бичээл, урагшлуулаад зарим үндэстэн газрын гадаргуунаас алга болоод нэр мэрэнч алга болоод туг далбаанч алга болоод хаанчижсэн хүчрэх хаадууд нь шороондор ороод ингээд яваад байсан. Тэгэхээр зүгээр ингээд бодглохоор бид нар дуудлага гэдэг чинь ямар амар хүчтэй юм бэ гэдгийг бид нар мэдэх ёстой. Миний хувьд бол энэ одоо маш их одоо илчлэлт юм шиг надад санагдаж байгаа. Надад илчлэгдэж одоо Бурхан өөрөө ярьж өгч байгаа юм шиг санагдаад байна. Жишээлбэл одоо зүгээр л багийн дээр бол өнөөдөр Хотын Сүмийн пастор бид хоёрт нэг тийм амар хүнд хэцүү байгаа. Бид хоёр ингээл зовлон гамшиг туулаад
амар үхэл хагцал үзээл өнөөдрийг хүрээгүй. Бид хоёр бол үнэхээр өрөөлтэй мэдээж бидний амьдрал даван туулах даваа нугчаагүй байсан. Гэхдээ их тийм зарим одоо баатрууд шиг ингэж амар зовоод ингэж ирээгүй л дээ. Тэгтэл бид хоёрын туулж явсан бүх зүйл эргээд харахад нөгөө дуудлагынхаа хүч чадал ба эрх мэдэл дотор баталгаажсан, зөвтгөгдсөн байсан учраас яваад исэн байна. Энийг бид хоёр өөрийнхөө хүчээр одоо бид хоёр бодоод, зохиогоод одоо ийм байвал илүү дээр юм байна гэж зөв болгож хийгээл ингэж байсан юм бол байгаагүй юм билээ. Ерөөсөө дуудлага тэр эртнээс дуудсан Бурхны дуудлага түүн тэр дуудлагын эрх мэдэл ба хүч чадал нь бидний өнөөдөр энэ газар хүрэхэд тэврээд аваад ирсэн байна. Тэврээд аваад ирсэн. Би өөрийнхөө өнгөрсөн амьдралыг эргүүлж бодож тунгаах үнэхээр дуртай. Би мартахыг ерөөсөө хүсдэггүй. Тэм учраас эргүүлээд ингээ бодож байхад бүр улаан цаан тэр дуудлагын эрх мэдэл хүч чадал намайг тэвэрж ирсэн байна. Миний нөхрийг бид хоёрыг хоёулангийн маань тэврээд аваад ирсэн. Тэр тэврээд аваа явж исэн юм чинь би яаж өөрийнхөө хүчээр энэ бүхийг хийсэн гэж чадах юм бэ? Шудраг биш дээ. Улаан цаан тэр дуудлага нь байсан. Тэр дуудлагатай дуудлага гүйцэтгүүлэх хүч нь түүнээс ирж байсан. Дуудлага гүйцэтгүүлэх эрх мэдэл нь түүнд байсан. Тэгэхээр би бид хоёр үнэхээр лаг учраас энэ хүртэл ирсэн гэж бодох юм ч боломжгүй. Энэ бол надад өгж байгаа маш том ойлголт, маш том илчлэлт. Тэгээд түүнээс гадна Филипп пастрын амьдралд даван туулж байгаа пастор одоо тэр 72 настай шүү дээ. Тэр хүний ээж аав тэгээ өөрийнх нь туулсан амьдрал одоо өнөөдөр даван туулаа явж байгаа саад бэрхшээл одоо нугчаа даваануудыг бол бид нар баг мэдэхгүй байгаа. Гэтэ ямар ч байсан түүнд амаргүй байгаа учраас бид нар түүнийг залбирлаараа дэмжин залбирах ёстой бидний эцэг шүү дээ. Тэр хүн хүртэл дуудлагынхаа хүч эрх мэдэл дотор тэгдэд явж байгаа байхгүй. Хинч тэр хүнээс тэр дуудлагыг булааж авч чадахгүй маа. Хинч бачаарал эдэрийг хотын сүмээс нэрийг нь арилгаж чадахгүйтэй яг адилхан. Амийн номноос нэрийг нь хусаж баллуурдаж чадахгүйтэй яг адилхан. Тэгмэл учраас Есүс дагалдагч нартаа та нар бид нар ямар агуу ажил хийж байна гэж баярлах хэрэггүй. Тэр байдгаа таны нэрээр хөөхөд диавол зогтчихсэн ч гэж дээ. Угаасаа тэр зогтох ёстой юм. Тэрэнд ямар ч тийм гайхаад байх юм байхгүй. Харин бичигдсэн нэр чинь амийн номонд орсон бөгөөд хизээч айрлахгүй. Тийм их эрх мэдэл хүч чадал дотор та нар явдаг юм шүү гэдэгтэй баярлалаа гэж хэлсэн байна. Тийм болохоор ах дүүсээ бид нар өнөөдөр бие бодоход зарим улс гүрэнд болж байгаа шиг тийм амар зовлон бид нар туулаагүй. Туулахыг ч хүсэхгүй байна. Гэхдээ бидэрт өнөөдрийн маань асуудал хангалттай байдаг. Тэгээ энэ дундуур түүний дуудлагын эрх мэдэл ба хүч чадал дотор бид нар явж чадахгүй гэж юу. Тэр биднүүсийг яг үнэн хэрэгтэй Есүс Христийг дахин ирэх хүртэл ертөнцийн суйраас дуудсан тэр дуудлагынхаа хүч чадал ба төгс игнэшгүй бас харьцуулшгүй хүч чадал эрх мэдэл дотор бидний тэрвэн авч чадахгүй гэж. Тийм учраас Илч Паул өргөжлүүлээд цаашаа хэлсэн маа. Тэгвэл бид нар энэ зүйлийн тухайд юу хэлэх юм бэ? Хэн биднийг салгаж чадах юм? Тэнгэрлэгч нар салгах юм уу? Үхэл салгах юм уу? Диавол салгах юм уу? Гин нүгэл салгах юм уу? Зовлон салгах юм уу? Өлсгөлн үү? Аимшиг үү? Зодуур уу? Хоолгүй байдал өлсгөлн үү? Юу ч биднийг түүний хайраас салгаж чадахгүй маа гэж хэлсэн байгаа. Тэгэхээр энэ дуудлагын хүч чадал ба эрх мэдлийг тултал ойлгосон мэрэгүү ухаантай мастер барилгач нь Паулын үг мөн байгаа байхгүй. Тэгэхээр бидний дуудлага бол юр бусын хүч чадал ба эрх мэдэл дотор явдаг юм шүү. Бурхан эцэг маань тэн дотроо бидний ингэж аваа явдаг гэсэн үг. Эсвэл бид нар бие дааж ингэж алхах боломжгүй. Олон шийдвэрүүд ялангуяа хаанчлал руу биднийг шууд түлхэж өгдөг амин чухал шийдвэрүүдийг бид
бид нар гаргахад Бурхны хүч ба эрх мэдэл биднээс хүчтэй дэмжиж байсан учраас бид нар тийм шийдвэрт хүрч чадсан. Хичнээн аймаар байсан ч, хичнээн рисктэй байсан ч, хичнээн яах вэ гэж юм бүдгэн байсан ч гэсэн бид нар шийдээд гарсан ба. Тэгэхээр Бурхны дуудлага, түүний дуудлагыг хэрэгжүүлээд байгаа тэр хүч чадал, тэр эрх мэдлийг бид нар үргэлж санаж явах хэрэгтэй. Бурхан та хоёрыг хаанчлалын сүмд амьдрахаар дуудсан бөгөөд тэр дуудлага нь түүний хүч чадал ба эрх мэдлээр бүрэн хамгаалагдсан, бүрэн баталгаажсан, бүрэн гүйцэтгэлдээ очих болно. Та хоёр Есүс Христийг дахин ирэх хүртэл түүний хаанчлалыг зөвхөн Монгол төдийгүй, зөвхөн энэ хотод төдийгүй, бид нар бусад хотуудад, бид нар бусад үндэстнүүдэд бид нар тараан түгэх болно. Амаараа биш, амьдралаараа, өөрсдийнхөө амьд байгаа оршихугаараа бидний дотор амьдардаг Есүс Христийн хүч чадлаар бид нар аваачих болно. Бид нар энийг тараах болон бид нар ертөнцийн алсын хязгаар хүртэл бид нар явах болно. Есүс Христийг дахин ирэх хүртэл. Яагаад гэвэл биднийг дуудсан түүний дуудлаганд дуудлагыг үзэгдүүлэх хүч чадал ба эрх мэдэл нь цугааршин байгаа учраас. За түүний дуудлага нь бүх үеийг хамардаг. Бид нар ингэж ярих дуртай. За тэгэл энэ ертөнцийн дээр амьдраад үхэх хүртлээр эзэндээ үнэнж байх юмсан гэдэг. Тэр л их чухал. Мэдээж тэр чухал. Гэхдээ үхэл гэдэг бол ахар богино амьдралаас хязгааргүй орох хаалга төдий шүү дээ. Та энэ чинь энэ дэлхий дээр нэг яруу найрагч хэлсэн байдаг гэсэн. Амьдрал бол асаад ундрах чүдэнсний гал юм аа гэж. Чүдэнс шүү дээ. За тийм богинохон байдгийг итгэдэггүй хүн ойлгоцсон гэж идэв байж. Тэгвэл үхэл бол биднийг мөнхөд хаана байх вэ гэдгийг маань тодорхойлоод ордог тэр хаалгал байгаа байхгүй юу. Тэгэхээр бүх үеийг Бурхны энэ дуудлага нь эзэлж амьдардаг. Бүр ингэж яа гэвэл ертөнцийн суйраас өнөөдрийг хүртэл олон үе явсан байна. Олон цаг. Тэгэхээр бүх цаг хугацааг хамарч байгаа байхгүй юу. Тийм учраас бид нар залбирдаг. Бүх эрх мэдэл, бүх хүч чадал, бүх хаанчлалууд хийгээд бүх үеуд нь үрд мөнх танд орчих болтгоо гэж. Бүх үеүүдийг тийм учраас түүний үеүүдийн хаан гэж байгаа байхгүй юу. Бүх цаг хугацаа түүний дуудлага дотор нь шингэсэн байж та. Тэгэхээр намайг дуудсан түүний дуудлага ба штэ. Надаар дуусахгүй маа. Надаар дуусахгүй. Намайг дуудсан, бачааралтай дуудсан. Энэ аюул чухал манайхаа. Энэ бидний гэр бүлийн асуудлыг нэг үсэн шийдэх ёстой. Өнөөдөр бид нэр эхнэр нөхөр болоод амьдарч байгаа. Эхнэр нөхөр болоод амьдарч байхад бид нар зүгээр л нэг ертөнцийн жамаар ирэн болоод хамт амьдраад хүүхэд гаргаад ингээд яваад байгаа юм биш. Бид нар хувь тавилангийн хамтрагч болсон. Тийм учраас би сүмийнхээ гэрлэх насандаа очсон эрэгтэй, эмэгтэй залуучуудынхаа төлөө гуйхдаа би тэгж гуйдаг. Та хувь тавилангийн хамтрагчийн нөгөөч. Зүгээр нөхөр биш, хувь тавилангийн хамтрагч. Би саяхан нэг санаанд хоёр хүний яриаг сонслоо доо яг хажууд яриад байгаа юм шиг байд юм чихээ ингээ бүглэлтэй нэ ш. Тэгээд нэг нь нөгөөдөө ярьж ингээд манай хадмынхан ингээд эхнэрийн дүү мө бүгдээрээ солонгост очсон тэгээд гаццсан байгаа гэд. Тэгээд нөгөөдг нь асууж байна. Тэд нар чи ямар хотод байдгийг, ямар ажил хийж байгаа юм, яг юу хийж байгаа юм гэдгийг асуусан чинь нөгөө залуу хэлж байна. Хэмэтгүүц би ямар хот руу явсан, юу хийж байгаа юм тоодогчгүй надад байдлыг аахгүй. Би ерөөсөө тэгж ихнэрийнхээ аав ээж нь яа гэдэг би өөртөө сонирхож асуудагчгүй шүү дээ гэж. Тэгээд би зүгээр дотроо бодож байсан. За ер нь бол олон гэр бүл ингэж амьдардаг юм байна тусдаа. Миний юм бол миний юм, чиний юм надад хамаагүй. Бид нар өнөөдөр христчин гэр бүл. Христэд итгэдэг гэр бүл. Бид нар хувь тавилангийн хамтрагчид яагаад гэвэл бид хоёрын хамтдаа бүтээсэн зүйлийг үргэлжлүүлэх үр үндэс биднээс гарах хэрэгтэй байхгүй юу? Бурханлаг удам тхэн санаа тавьсан бэ гэж Исая иш үзүүлсэн байдаг. Бурханлаг удам тхэн санаа тавьсан бэ.
Тэгэхээр бурхан та бид хоёрыг за энэ маань нэг хүүхдээ надад өмж хийж байгаа л үхээтгэл тэгэл болоо гэж боддоггүй. Харин тэр бид хоёр хувь тавилангийн хамтрагчд, дараад нь залгуулаад төрөх хүүхдүүд, тэдний хувь тавилангийн хамтрагчд, тэднэрээр дамжуулаад урсах хаанчлалын тэр тасралтгүй үйл ажиллагаанууд Христ Есүсийг дахин ирэх хүртэл үргэлжлэх ёстой тэр ажиллагаа гэж хардаг байхгүй. Тэгвэл учраас тэр бидэнд зүгээр л нэг эхнэр, зүгээр л нэг нөхөр сонгохыг зөвшөөрөхгүй байна. Хувь тавилангийн хамтрагч, манай сүмийн залуучууд бол хувь тавилангийнхаа хамтрагчийг хүлээгээ сууж байгаа гэсэн үг. Бүр хувь тавилангаа хамтдаа гүйцэлдүүлэх тэр нэг. Бид нар Авраам, Сара хоёрын амьдралыг сайн мэднэ. Гэтэ би бүр дахиад уншия гэж бодоод байгаа. Бүр маш их юм тэнд нуугдастай. Тэр чинь бидний анхдагч загварууд штэ. Сара 127-д нас ордог. Авраам 175-д нас орсон. Сараг нас орж байхдаа Авраам 137 орчим настай байсан гэсэн. Сара нас ороход Авраамд ямар байсан болоо гэж би бодож байсан. Тэр бол түүний хатан байсан. Зөвхөн Авраамын эхнэр, Авраамын хатан байгааг байхгүй. Тэр бүр хаанчлалын хатан хаан байсан. Филипп пастор номон дээр маш сайхан тодорхойлсон шээ. Хувь тавилангийнх нь хамтрагч, хаанчлалынх нь хатан хаан байсан шүү дээ тэр эмэгтэй. 127-д тэр нас орсон. Авраам үнэхээр маш их гашуудсан ойлгомжтой. Яагаад гэвэл тэр хийчүүдээс газар гоохтой. Би өөрийнхөө хайртай хүнийг хармааргүй байна. Өөрийнхөө нүднээс хол газар оршуулмаар байна. Түүн яагаад гэвэл Сарагийн шарлыг харах тусам би хямарна гэдгээ тэр мэдээд байсан байхгүй. Маш том гарц хохирол байсан. Тэгээд ч тэр хүүгээ тэр нутгийн эмэгтэйчүүдээс ихнэр авахыг зөвшөөрөөгүй. Хүүдээ тэр эхнэрийнхээ талын ах дүүсээс ихнэр авцарч өгдөг. Тэгэхээр харж байна уу? Ямар их гүн ойлголттой байж бидний өвөг дээдс маань. Бид нар ч гэсэн яг энэ бурхан бол цагийг эзэлсэн бурхан байхгүй. Бурхан бол хизээч бид нар шиг за хүүхдээ ингэж явж байгаа тэгэж боддоггүй. Тэгэхээр бид нар бас нэг түүний бодлуудыг барьдаг болмоор байгаа байхгүй. Барьж авдаг болмоор байгаа. Цагийг эзлээд бүх цаг үеүүдийг захираад түүний дуудлага дотор цаг хугацаанд орцсон явж байгаа. Тэгэхээр та хоёр төдийгөө та хоёрын үр хөвгдүүд, тэдний үр хөвгдүүд, тэдний үр хөвгдүүд рүү хүртэл тэр ажилтдаг гэдгийг бид ойлгох ёстой. Бид нар дээр гуйдаж аваас та хүүхдүүдийг минь авраарай гэж бурхныг ятгаал та аврахгүй бол ёстой болохгүй шүү гэдэг. Үгүй бурхан биднээс ч илүү тэрийг ойлгодог. Яг л түүний ажил үргэлжлэх ёстой гэдгийг хэн мэддэг юм бэ? Тэр л мэддэг. ертөнцөөс өрөөс өмнө та хоёрыг дуудаа. Тэгээд нэхэж явсараа та хоёрыг гаргаж ирээд тэгээд бүр хувь тавилангийн хамтрагчтай байна уулзуулаад биднийг өнөр өтгөн болохыг ерөөс нь тэр бурхан. Ингээ бидний өглөө бүгдийг дуусгах уу. Тэгээд бид нар ямар их өөрсдөө том боддог нь харагдаад байгаа байхгүй. Бүр өөрсдөө үнэхээр лаг гэж бодцоо. Харин бурхан бол үнэхээр гайхамшигтай агуу хамгийн дээд нэгэн учраас тэр бидний өөр хүүхдийн аврал санаа тавина. Таач тэр бич тэр санаа зовхсгүй маа. Харин бид нар зүгээр л тэднийг хүмүүжүүлэхтэй хийх ёстой зүйлүүдээ хийхэд хангалттай. Мэдээж яагаад гэж бурхан миний өмнөөс тэднийг хоололж уцлахгүй нь ойлгомжтой учраас. За миний дараагийн дуудлагын тухай хэлэх зүйл бол юу вэ гэхээр нөлөө байх. Бурханаар дуудагдсан хүн алдартай ч вэ нөө мэдээж алдартай байхаар маш том ажлыг гүйцэтгүүлэх хүмүүс гэж байгаа. Мөн заавал алдартай байхааргүй мөртлөө маш том ажлыг хүнд ч үл анзаарагдмаар хийгээд энэ ертөнцөөс явах хүмүүс ч гэж байгаа. Аль алинд нь бурхан нэрэл нөлөө өгнө. Энэ алдартай амжилтанд илүү их нөлөө өгье. Энэ яг жирийн итгэж юм чи энд жоохон багтар нөлөө өгөө. Миний бурхан хоёр нүүр гаргадгүй алагчилж үздэггүй. Тэгэхээр тэр хүмүүсийг алдартай болгосон шалтгаан нөлөө. Бас алдартай болох юмсан гэж хүсүүлэхгүй мөртөө нөлөөгөөр маш олон хүн аврагдаад амьдраад байгаа тэр хүнд ч тэр нөлөө хэрэгтэй байхгүй. Саяхан би нөгөө Joyce Meyer-ийн номлолыг сонсч байсан чинь нэг сонирхолтой юм ярьж байсан.
Joyce Meyer нэг удаа нэг үсчинд орсон. Тэгээ нөгөө тэр эмэгтэйгээ ярьсан та нарын зарим сонсон байж байгаа. Зүгээр надад маш их зүйлийг бодогдуулсан байхгүй. Тэгээ үсчинд байнга ордог, үйлчлэлд үсчиндээ ороод сууж исэн чи тэнд нэг сувилагч эмэгтэй эмнэлэг дээр одоо итгэж. Тэгээ эмнэлэг дээр ингээ хүмүүсийг асраад ингээ явж байхдаа хүмүүс Есүсийн тухай ярих юмсан гэж айгүйх боддог боловч чаддаггүй тухайгаа ярьсан гинэ. Тэгэнгүүт Joyce Meyer бодсон гинэ. Joyce Meyer-т нэг юм загалмайн зүйлт байсан гэж байгаа. Тэгээд тэр загалмайн зүйлт болохоор тэр үедээ нэлээ модонд орж ирсэн зүйл. Тэгээд энэ загалмайн зүйлтийг би энэ нэмэгтэй дүүгье. Ер нь надад яг бурхан энэ нэмэгтэй дүүг гэж сануулж байгаа юм шиг санагдаж байна. Тэгээд нөгөөх эмэгтэйд нэг симхи гарангууд нь хийсэн юм байна л да. Бурхан надад сануулж байна. Би чамд энэ загалмайг өгье. Тэгээд чи энэ загалмайг зүгээд явахаар хүмүүс чамаас чи бурханд итгэдэг юм уу? Миний төлөө залбираач одоо юу гэдгийг те ингээд нэг тийм одоо хүмүүсийн сүнс аврагдах одоо яриа хөрөний эхлэл болох юм шиг санагдаж байна гэж би хэлье гэж бодоод нөгөөдөг чинь хэлсэн юм байна л да. Гэхдээ одоо хүмүүс байж хад хэлсэн гинэ. Тэгээд ингээд зүйлдээ өгсөн чи бүх хүмүүс ёо та нар ямар мундаг юм бэ ста. Та үнэхээр сүнслэг юм аа, аргуул бурхны хүү юм аа гэж хүн болгон л Joyce Meyer-ыг магтаж одоо сайшаасан гин. Тэгээд Joyce Meyer түүнээсээ маш их одоо таашаад авсан байна. Айгуу сайхан санагдал ямар гоё юм бэ гэж хүмүүс ингээд мэдээж бид нар хүмүүс биднийг магтаж байхад юу гэж ингээд дургуцаад байхад баярлалаа шүү. Тэгээд яг тэр үсчнээс гараад явж байхад бурхан Joyce Meyer дүүжсэн бэ гэхээр чис дөнгөсөө шагналаа авцсан шүү. Надаас шагнал байхгүй гэж хэлсэн гэж байгаа байхгүй. Тэгээд тэр бол үнэхээр надад маш их бодогдсон. Бид нар шагналаа энэ дэлхийгээс авахыг хүсдэг. Бид нар шагналаа засгийн газраас эсвэл ядчин сүмийнхнээсээ эсвэл ядаж бүлгийнхээ хүмүүсээс ч юм авахыг хүсдэг. Харин Есүс Матай номдэр юу гэсэн бэ? Энэ хүмүүс шагналаа хамтар авсан юм аа. Өөрөөр хэлбэл бурханд шагнал үлдээгүй байхгүй. Харин нөлөө бол бурханаас бидэнд өгөгдөж байгаа маш том шагнал. Та нөлөөгүйгээр юу ч хийж чадахгүй. Таны хэн байх ч хамаагүй. Хэрэг та бурхантай амьдардаг л бол танаас яг таны амнаас амьсгал гарч байгаа юм шиг нөлөө гараал. Заавал гар. Энэ бол гарцаагүй. Та энэ нөлөөг алхам тутамдаа мэдэрч чадна. Алхам тутамдаа. Та мэдгүй бурхан надад л харуулдаг шүү дээ. Энэ бол миний нөлөө шүү суудаа. Энэ бол хүмүүсээс өгсөн шагнал биш. Энэ миний нөлөө. Энэ миний нөлөө ямар бодтой байгааг чи харж байна. Нөлөө ба шүү дээ. Хитрхи юмыг сүнслэгжүүлдэг хүмүүс бол хардгүй үзээ яддаг. Харин итгэдэггүй хүмүүс бол хамгийн ихээр мэдэрдэг. Таныг ороод ирэхэд өрөөний өнгө өөрчлөгддөг. Таныг ороод ирэхэд харахгүй байсан өрөөнд гэрэл цацардаг. Таныг харахтал хүмүүс энэ нэг л сонсооштой нэг л энэ бол нөлөө бүр тэгээд үг хэлэхэд чинь хүмүүс бүр тэр үгийг дагдаг. Гоё ярих, нөлөөтэй ярих чи ялгаатай. Мэдээж хүн санаагаа зөв илэрхийлэх нь чухал. Тэгвэл санаагаа зөв илэрхийлсэн чинь нөлөө байхгүй бол хинч гүйцэтгэхгүй гэсэн. Таны санаа хинч хүлээж авахгүй, хинч гүйцэхгүй гэсэн. Харин та санаагаа илэрхийллээ. Дотор нь амьдардаг бурхан таны одоо та үгийг ярьж байгаа гэдэг чинь бурханы амьд суг гарч ирж байгаа гэсэн үг шүү дээ. Тэгэхэд тэр үг өөрөө нөлөөтэй бөгөөд нөгөө сонсож байгаа хүнд амийг өгдөг. Тэр хүн яг үнэ. Би бүр арга мухардаад байсан. Яг их хэвчээсэн биш. Ямар сайхан юм бэ? Ямар гоё юм бэ? Би өөртөө тантай бүр дахин уулзсан байна. Тэгэхээр түүний дуудлага дотор энэ нөлөө байгаа. Яагаад гэвэл энд хэлж штэ. Тэр дуудсан хүмүүсээ зөвтгсөн юм аа. Та буруу юм хийж болно. Гэтэ танд нөлөө байгаа учраас зөвтгөл бас байгаад байгаа байхгүй юу? Та зөвтгөгдсөн учраас та алдаршуулагдсан. Энэ чинь бүгдээрээ нэг юм процесс, үйл явц байхгүй юу? Үйл явц. Нөлөө танд байна гэсэн. Есүс Христ 12 настайдаа эцэг нөгөө хот руугаа яваад өгсөн. Есүс сүмд үлдсэн байдаг. Тэгээд ээж аав нь хайгаад сүмд хүрээд ирэхэд Есүс баахан багш нарыг тойруулсан. Дунд нь бүр үнэхээр бурхны үгийг бүр
маш зоригтойгоор яриад тойроо зогссон байсан насанд хүрсэн 12 настай хүүхдүүд насанд хүрсэн байсан хүмүүс энэ хүүхд хаанасаа энэ их мэргийн ухааныг сурдаг байна. Энэ нөлөө. Есүсээр зүгээр нэг толгойн хурцоор сайтай баахан ном уншсан, тэгэл интернетээс хэрэгтэй хэрэггүй баахан мэдээлэл олоод авсан, тэгэл тэрийг яриад ингээл амар юм бэ гэх тэрийг байхгүй. Зүгээр тэдний мэддэг байсан Бурхны үгийг ярьж байхдаа нөлөө тэднээс бүрэн автуулж байсан. Хожим нь Есүс үйлчлээ гэхлээр тэгээд синагогуудаар яваад сайн мэдээний үгийг тунх гэж байхад Исаи номыг аваад уншаад тавихад хүмүүс за энэ бол үнэхээр өөр нэг юм байна. Энэ ямар хэрэг мэдл вэ? Та нар мэднэ шүү дээ, сайн мэдээ. Ямар хэрэг мэдэлтэй номлож байна. Бид нар хизээч ийм их эрх мэдлийг сонсож байгаагүй. Бүгд тэдний сонсож байсан үгнүүд. Гэтэ нөлөө нь хизээч тэдний хараагүй нөлөө, эрх мэдэл нь тэдний хизээч харж байгаагүй тэр эрх мэдэл. Хүч чадал хизээч тэдний үзэж байгаагүй хүч чадал байсан байна. Тэгэхээр дуудлага хайлах хэрэгтэй. Дуудлага нандинах хэрэгтэй. Юуг бид нар хурааж, хоригдлуулж, юуг бид нар өсгөж үржүүлэх хэрэгтэй юм. Жохон дуудлага шүү дээ. Бид нар түүний хүүг илэрхийлж амьдрахаар дуудагц. Бид нар түүний ариун гэр бүлийг илэрхийлж амьдрахаар дуудагц. Гэтэл өнөөдөр ямар олон гаж урсгалууд Христийн нэрийг бозруулж байна. Бурхан тэднийг Тэнгэрээс гараараа ингэ зайлуулж чадна. Гэхдээ тэр хүсэхгүй байгаа. Харин газар дээр амьдарж байгаа хөвгүүд огт нь яг тэр үннээр амьдарч эхлэхэд бодол хуурмын угаасаа хинч тоохоо болно. Буруу урсгалуудыг, мормон, ээж сүм, адвентист ч ямар юм ч хүмүүс зүгээр тоохоо болно. Яг тэр худлаа гэдэг нь зүгээр л маш илэрхий болох байхгүй. Худлаа нь илчлэгдэхэд бол үнэн гарч ирэх ёстой шүү. Тэг үнэн гарч ирэхгүй болохоор худал яаж илчлэгдэх хүмүүс үнэн нь айлын худлын айлын бөө мэдээ юу ч бид. Тэгээд бид нар хизээ нөлөөлөх юм тэгээд. Бид нар нөлөөлөхгүй болохоор тэд нар зүгээр бидний байдаг нэг хүмүүс гэж бодоод байгаа байхгүй. Би итгэдэг Бурхан бидний дотор маш их нөлөөг бий болгож байгаа. Тэгээд бид нар үнэхээр дуудлагынхаа дагуу амьдарч эхлэхэд та хүч чадлыг харах болно, эрх мэдлийн ч үзэх болно, уюудыг захирч байгааг ч харах болно, үр хөвгт дээр чинь ажиллаж байгааг ч үзэх болно, нөлөөгөөч та харах болно. Тэгээ та бүр мэднэ энэ бол миний нөлөө биш ээ. Энэ бол миний дотор амьдардаг энэ ертөнцид байгчаас ч агуу нэгний бодит нөлөө юм байна гэдгийг та мэдээд бүр баярлан цогцолно. Хайрт аваа бид нар танд хандаж залбирч тань үнэхээр баярлалаа. Та бидний ертөнцөөс суураас өмнө мэдсэн. Та хүүгийнхаа дүр төрхийн дагуу өөрчлөн гэд биднийг дуудсан. Та дуудсан учраас зөвдөгсөн. Та зөвдөгсөн учраас биднийг алдаршуулсан юм аа. Тандаа талархаж байна. Бид нар үнэхээр таныг цорын ганц их сурвалжаа гэж хүлээн зөвшөөрч. Бид нар танаар амьдарч, бид нар танаар амьсгалж, таныг үргэлж хайрлаж, таны хүсдэг зүгийг үйлдэж, таны дуудлагыг гүйцэтгүүлж амьдрахад таны хүч чадал эрх мэдэл бидний авч байгаа учраас бүх алдар танд байх ёстой. Бүх хүч чадал танд байх ёстой. Бүх эрх мэдэл танд л орших ёстой. Бүх үеуд, бүх цаг хугацаанууд бүгд, бүх хаанчлууд, бүх засаг захиргаа бүгд танд байх ёстой. Тандаа талархаж байна. Хотын сүмийн төлөө талархаж байна. Хотын сүмд байгаа эрэгтэй, эмэгтэй, дөнгөж төрсөн хийгээд үнэхээр өндөр настай болсон нэг бүгд таны өмнө таны хүүхдүүд. Тэдний төлөө бид нар талархаж байна. Бид нар бие биетэйгээ холбогдсныхаа төлөө талархаж байна. Бид нар хүний алдар, хүний шагналын төлөө биш. Харин танаас ирэх шагналын төлөө хамтдаа цугларсан учраас тандаа талархаж байна. Хайрт аав минь ээ. Үнэхээр та алдарших болтугай. Далайн усаар дүүрдгийн адил дэлхий таны алдраар дүүрэх болтугай гэж би Есүс Христийн нэрээр ярьж байна. Амен.